Ивент төгч таван бүгд групп. Эдич хэлсэн ч байх яах вэ? Оч могт арми үнэн чанд минь хоног өдрийн шаргалх торги хоёула туссанда бардамхан орсон зохиосон дутайган хав анжилууд минь гэрэл гэгээтэй бодгин хацарсан ч бай яах вэ? Буурлахан гитар минь үнэн чанд минь Тоостай замын бүүдэг хэн айдгүү Тодрүүл жил явсанда хоюуда Зүрлайм үтсүн чин үнг тогтадо Зүүрэг сэдхийлс мэн айдгүүр елчилнэ Айх үрхи, эх үрхи Хоч мог дар мэн үнэн чанд мэн Айх үрхи, эх үрхи Мокэ тармин, үнэн чанд мэн Утсан сэмэрсэн ч байг, яах үдэ Уэнглэг гитармин, үнэн чанд мэн Илшэг айдгүн хүвэсэн цаг үхцаан Эргэн дурсэж бодхор үдүгхүн Орсан зохиосон дутайган хаун Онжил үзмин гэрэл гэгэ Сүрлайм үтсэн чин үнг тогтадо Сүрэг сэдхийлд мэн айлгүүр гэлчилдэ Айх үрхи, эх үрхи Хоч мүг тар мэн үнэн чанд мэн Сүрлайм үтсэн чин үнг тогтадо Сүрэг сэдхийлд мэн айлгүүр гэлчилдэ Айх үрхи, эх үрхи Хоч мүг тар мэн үнэн чанд мэн